И4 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 бол хамгийн best нүүдэл за юу. Италийн гараа, Итали гараа болох ер нь л гоё гараа. За, классик номер F3 гарч одоо энэ дээр дахиад ийм гарч ирж байгаа. Аа тий. Тэгэхээр та бүхэн өмнөх тоглолтон дээр харсан шиг D4 D4 бол хамгийн best нүүдэлтэй. Буцаад тэгэхээр энэ ер нь та мэднэ. Яг л адилхан variation л явуулсан л даа. Open variation. Сэлгэсэн. Damage дарна. Хүүхчлээ шүү дээ. Би хамгийн аймар. Oh my. Азар харсаг. Окей. Энэ би бүр аймар ингээд илүү ингээд аймар өндөр элотой бот нарыг бас бүр аймар гуниг тоглох юм аа нэр. Тоглох гэж зүгээр гуниг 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 гуниг. Тэгэхдээ гуниг юм аа. Йоо, тоглох гэж өндөр элотой бот нар ингээд бүр аймар гардаг байхгүй. Чик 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 чик. За. Ямар нэгэн би ингэж яагаад ингэж яагаад ингэж аваад ингэж аваад тэнцэн тий. Яасан ч.